Манайха бүгдээ энэ хүнээс нэг тодруулах асууцгаая. Сайн байна уу яхаа? Сайн уу? За танаас нэг юм асууж авах уу? Болно. За та нийгмийн даатгалын тухай ер нь юу гэж боддог вэ? Нийгмийн даатгал. Тэ? Ер нь сая нэг эмнэлэгт хөвтөд. За. Ер нь жоо ойлгосон. За та яаж ойлгосон бэ? Гэхдээ энэ нэг сая эмнэлэгт хөвтөж байгаа чинь цуг хөвчсэн хүмүүс маань штэ. Аха. Нэг эмнэлэгт хөвтчихэд гарахтаа лист бичүүлээ. Тэгээд эмнэлэгт хөвтсөн төлбөр ингээд даатгалаас аваад байгаа хгүй. Аа за. Монгол би бол баахгүй. Төлбөрөө төлөөлөө гараа очиж байгаа хгүй. Тэгээд ер нь бол нийгмийн даатгалыг төлөх хэрэгтэй юм байна гэдгийг ойлгосон. Ер нь ганцхан тэтгэврт гарахад л нэг юм одоо нийгмийн даатгал хэрэгтэй гэдэг хүмүүс ойлгоод байдаг шүү дээ. Тэгсэн чинь би ч тэгж ойлгоод байсан. Сая эмнэлэгт хөвтөөд үгүй байна. Чи ер нь байнга ер нь төлж их хэрэгтэй юм байна те. Ер нь холбогдлоо ойлгох тийм эмнэлэгт ч юм уу амьдрал янз бүрийн тохиолдсон шүү дээ. Тийм болохоор тэр бүхэн дээр одоо нийгмийн даатгал хэрэгтэй юм байна шүү гэдгийг ойлгоцсон. Тэгээд энэ сараас энэ жилээс эхлээд хуваараа төлөхөр шийдсэн. Оо та зөв үйл хийсэн байна шүү дээ. Тэгэхээр одоо даатгуулаагүй байгаа бусад иргэдэд та юу гэж хандж хэлмээр байна? Гэхдээ одоо би тэгээд яг тулгаад байх чи яах вэ? Миний хувьд бол би өөрөө төлж эхэлсэн. Тэгээд ямар ч хэлсэн хэрэгтэй гэдгийг жоогож гэсэн мэдэрсэн. За тийм болохоор ер нь бол янз бүрийн зүйл тохиолдсон те. Нийгмийн даатгал те. Нийгмийн даатгал юм бас төлж их хэрэгтэй мэлээ шүү. Боломжийнхоо хэрэг те хувь өөрөө төлөх ёстой юм байлээ л гэж ойлгосон. За баярлаа. Амжилт хүсье. За баярлалаа тань. Тэгэхээр манай Ажиах маань нийгмийн даатгалын ач холбогдлыг өөрийн биеэр мэдэрч ойлгосон байна. Даатгуулаагүй байгаа иргэд та бүхнийг нийгмийн даатгалдаа хамрагдахыг уриалж байна.